Анхаарал хандуулж байгаа та бүхэнд баярлалаа. Нэг сэдвүүрийн төлөө ээж дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Бидний удаа за түгээмэл тархац таашаалтын тухай хуулийн хэрэгжлийн талаар та бүхэндэ танилцуулахар студид зочдыг урьсан байгаа. За 2014 оны 1 сарын 9-ний өдөр хууль батлагдаад хэрэгжиж эхэлсэн. За үрсэн хугацаанд энэ хуулийг хэрэгжүүлэх чиглэлд хэрэгжилт маань ямар байв? За анхаарах асуудал маань гол нь юу байх ёстой вэ гэдэг дээр би та бүхэндээ мэдээлэл өгөх үүднээс студид зочдыг урьсан байгаа. Зочтой танилцуулъя. Миний баруун талаас За дот консалтинг компани гүйцэтгэх захирал Алга, нийслэлийн мэдээллийн газрын геолог уулуурхайн хяналтын улсын байцаагч Амар Сайхан, за машин нутгийн газрын сны газрын геолог уулуурхай кадастрын хилцээний дарга Батсайхан, нийслэлийн байгаль орчны газрын хүрээлэн бэ орчин байгалийн нөөцийн хилцээний дарга Болор Туяа, за мөн хуулийн зөвлөгч Хилхажав, за мөн Ис Хайраг дайрга үйлдвэрлэгч компаниудын холбоо төрөмс байгууллагын гүйцэтгэх захирал Батсайхан болоод, за экологийн цагдаагийн албаны ахлах байцаагч цагдаагийн хошууч Баяр Билгэн нар манай студид ажиллаж байна. Урилгыг баярлаа. За тэгэхээр зочид мөр олон байгаа учраас би тав хүнээс эхлээд юу нэг өнгөрсөн хугацаанд хууль маань хэрэгжих хугацаанд ямар ер нь одоо энэ чинь хууль маань хэрэгжих үед 7 жил болчихлоо шүү дээ. Хэрэгжилт маань ямар байваа? Яг тав хүн өөрөөсөө хариуцсан салбарын хүрээнд яг энэ хуулийн хэрэгжилт маань ямар байв гэдэг талаар тав хүнээс манай үзэгч мэдээлэл өгөхгүй эхлээд. Улсын хурлын намрын чуулнаар шүүрлэн тухай хууль хэлцэтгэд бэлтгэж байгаа. Нийтдээ одоо 1500 орчим шүүрлийг 400 болохоор зорж ажиллаж байна. Тэгэхээр яг энэ зөвшөөрлийн хуулийн хэлэлцүүлгийн явцад бид бас энэ зарим нэг төрлийн зөвшөөрлөлтөй холбоотойгоор одоо энэ телевизээр энэ хэлэлцүүлэг хийхээр бэлтгэж зорж ажиллаж байна. За тухайлбал өнөөдөр бол ингээд дөгөөмл ашиг малтны лиценз холбоотой ашиглалтаа холбоотой ингээд хэлэлцүүлэг хийж байгаа бол дараагийн удаа бид байгалийн баялаг, байгалийн ойн нөөц гих мэтлэн одоо энэ олон нийтийн тун нэлен асуудалтай байдаг сэдвүүдээр бас хэлэлцүүлэг хийх нь зүг юм болов уу гэж бодсон юм аа. Тэгж ийж бас олон нийтийн ойлголтыг өгч байж энэ зөвшөөрлийн чагсаалтанд ямар зөвшөөрлийг хэн олгодог байх вэ гэдэг тэр бид бол ажлын хэсэг тэр эцлэн одоо ярилцгаар шийдэж байгаа бөгөөд тэгэд энэ олон нийтэд бас энэ зөвшөөрлийн хуультай холбоотойгоор бас олон нийтийн сонорт энэ хүргийг зорж ажиллаж байгаа юм аа. Ашигт малтмын тухай хуулиар хайгуул бол ашиглалтын тусгаарчлалыг олгодог байсан. За 2010 оноос хайгуулын тусгаа зөвшөөрлийг олгохыг хориглоод за үүнээс шалтгаалаад тодорхой нөхцөл шаардлага буюу орон нутгад одоо дэд бүтц барилга, зам барилга, гэх мэтчлэнгийн одоо энэ ажлын хэрэгцээ шаардлагын улмаас 2014 онд одоо энэ хууль батлагдсан. За хууль батлагдаад мөрдөгдөө 7 жилийн хугацаанд одоо ашигт малтмал газрын цэсны газар буюу геолог уулуурхай асууд эрхэлсэн төрийн захааны байгууллага ямар чиг үүрэгтэй байна вэ гэхлээр нэгдүгээрт тусгай зөвшөөрлийн зураг зүйн бүртгэл хөтлөх. За түгээмэл тархацтай тусгай зөвшөөрлийг олгоход боломжтой талаар дүгнэлт гаргах. За улмаар бол нүүцтэй холбоотой мэдээллийг улсын нэгдсэн санд бүртгэх хүлээ авах зэрэг ийм одоо 3-4 үндсэн чиг үүргийг хэрэгжүүлэхээр заасан. За өнөөдөр Монгол улсын хэмжээнд 1862 өргөдөл одоо орон нутгаар дамжиж манай байгууллагад ирсэн. За тус өргөдлийг бол саяны миний хууль заасан чиг үүргээ хүрээнд хэрэгжүүлж ажиллаж байгаа. За боломжтой талаарх дүгнэлтийг хүргэж байгаа. Эсвэл одоо боломжгүй талаарх дүгнэлтийг тухайн орон нутгийн засаг даргад хөргүүлж байгаа. За тэгэхээр саяны миний хилдэг 1862 өргөдлөөс өнөөдрийн байдлаар 578 одоо түгээмэл тархацтай ашигт малтмын тусгай зөвшөөрөл манай систем дээр бүртгэлтэй байна. За тэгэхээр энэ бүртгэлийг орон нутгад одоо бас хэрэгжүүлэх боломжсон хүчин тутмаг байна. Нэгдүгээр ягаад гэвэл өнөөдөр Монгол улсын хэмжээнд геолог уулуурхайн кадастрын бүртгэлийн нэгдсэн системийг одоо ашигт малтмын хуулийн заасан чиг үүргийнхаа дагуу манай байгууллага хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр энэ системийн эрхийг орон нутгуудад одоо нээгээд өгсөн. Онлайн болгосон гэсэн үг. Тэгэхээр энэ системээ хэрэглээд одоо ашиглаад явах энэ боловсон хүчний нөөц дутмаг лицензийн хугацааг одоо 3 жилээр олгочоод олгосон хайгуулынхаа түгээмэл тархацтай лицензийг дуусгар болох, цуцлах энэ бүртгэлээ хийдэг. Эсвэл одоо нөгөө хайгуулын тусгай зөвшөөрлийн хугацаа дууссан үед ашиглалтын үргэлгийн хүлээг авчдаг. Тэгэхээр энэ олон хөдөлгөөнүүдэд хийсэн бүртгэл юм а одоо захиргааны байгууллага тухай бүр мэддэггүй. Эсвэл одоо
аймаг сумынхаа нэрийг зөрүүлээ биччихдэг. Тэгэхээр энэ үндсэндээ ямар одоо цөргүр давар гараад байна гэхлээр Монгол улсын одоо кадастрын нэгдсэн нэг бүртгэл буюу алдагдчихад байгаа байхгүй. Бүртгэлийн систем алдагдсан байна. Тэгэхээр энэ хуулийг хэрэгжүүлээд явж байгаа орон нутг маань өөрөстэй болсон хүчнүүд нөөц дутмаг гэдэг нь ягаад тэгэхээр хуулийн дээр орон нутгад мэдээ тайлангаа бас гаргаж өгөх ёстой байдаг. Мэдээ тайлангаа гаргаж өгөхдөө тэрийг нь одоо тодорхой нэг баталсан маягтаар одоо хүлээн авах тийм хуулийн зохицуулалттай. Гэтэл өнөөдөр тэр заалт ер огт хэрэгжээгүй. Огт хэрэгжээгүй. За улмаар олон одоо хөдөлгөөнүүдэ хийсэн юмнуудаа одоо манай байгууллага мэдлэгдэхгүй шалтгааны улмаас одоо дахин одоо нэгдсэн нэг бүртгэлд ер нь алдагчаад байна. Тэгэхээр энэ асуудлыг бол 2020 оны засгийн газрын 17-р тогтоол гарсан. Энэ тогтоолоор юу гэсэн бэ гэхээр энэ түгээмэл тархалтаач нутгийн хуулийг ер нь бол хүчингүй болгоо. Энэ асуудлаа засгийн газар танилцуулахыг тухайн салбарын сайд даалгаж шийдчихсэн ийм одоо тогтоол гарсан байт. Бацаахаас суухад ер нь яг энэ хууль хэрэгжих гэсэн хугацаанд хувийн аж ахуй нэгжүүдэд маань яг энэ хууль маань ямар хуу байдлаар нөлөөлж байна? За нийслэлийн бий бол ил сарга дарга үйлдвэрч компаниудын холбооны гүйцэтгэх захирал Атсайхан энэ хууль гараад ирснээс хойш одоо орон нутг өөрсдөө нэг олголт хийгээд хуучин олгосон юм дээр нь хяналт чадвар тавих төрийн байгууллагаас үзүүлэлтүүд явж байгаа. Гэхдээ нэг айлтай юм хэр 2017 онд нийслэл хотын 97 аж ахуйн нэгжийн нийслэлийн секторын ад 609 та тогтоолоор цоцолсон. А энэ нь болохоор одоо их олон шалтгаантай. За зарим нь бол нэг хэсэг одоо тусгай шийдэл дээр байх ёстой бишгээр энэ бүрдэл дутуу. За мөн одоо голын цав газрын хамгаалтын бүсэд орсон гэдэг шалтгаанаар одоо анх олгож исэн урд нь олгогдсон байсан талбайг хүчингүй болгосон. Энэтэй холбоотой одоо 96 аж ахуйн нэгж нийслэлийн 9 дүүргээс цоцлогдоход одоо баг эн чинь нэг аж ахуй нэгдэн 10 тонн гэх юм бол 900 хүний одоо ар гэрийн амьдрал бүх юм ингээд одоо зогссон байхгүй. Одоо өнөөдрийн байдлаар 5 жил одоо шүүхтж байгаа. Тэр зарим нь бол сэрэгдэхэрэг бас тийм буруутай юмнууд байсан. Тэрийг нь бол шүүх тогтооцсон. Одоо шийдэж чадахгүйгээр үлдсэн бас өчнөө аж ахуй нэгж байна. Одоо байгаа тоног төрний бүгд зэврээд ажилтан бүгд тараад тэгээ энэ түгээмэл тархалтын ашигналт чинь Улаанбаатар хотыг энэ их одоо хөрсний бохирдол энэ ус байгаль орчны хөдлөлийг арилгах агаарын бохирдлыг арилгахад энэ олон орон сууцыг барьдаг үндсэн төвхийдийг бүтээдэг мөртлөө өнөөдөр хамгийн одоо нэр хүндгүй хамгийн одоо хямд өртөгтэй бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж аж ахуй нэгжийн ажлыг ингээд одоо яг хуулийн дээрээсээ доош ирэхээр аж ахуй нэгжтэй аюул хүнд тус. Ийм болчиход байгаа. Ер нь яг өнөөдөр нийслэлийг тороод маш олон одоо юу гэдэг түгээмэл тархалтын ашигналт олборлож байгаа. А яг олборлолтын явц маань юу ямар хөө байд яг энэ дэр нийслэл байгууллагын газрын зүгээс яг ямар хөө ажилуулдаг зөвхөн байгуулах уу? За ер нь бол 2014 оноос өнөөдрийн хүртэл хуулийн хэрэгжил түгээмэл тархалтын ашигтмалтын хуулийн хэрэгжил талаасаа бол 2015 онд нийт 39, 2016 онд 42 гэд нийт бол нийслэл одоо энэ хуулийн дагуу 81 хайгуулын тусгай зөвшөөрлийг өнөөдрийн хүртэл нийслэлийн нутагт эсвэл яг 2 жилийн хугацаанд л олгосон байдаг. А тэгэд энэ 81 хайгуулын тусгай зөвшөөрлүүд маань өнгөрсөн хугацаанд бол ашиглалтын лиценз болох хүсэлтөө өгөөд ингээд яг хуулийнхаа хугацаанд А лиценз болоод явж байгаа. А үүнээс өмнө бол ашигт малтамлын газраас олгосон байсан 100 гаруй аж ахуй нэгжийн үйл ажиллагаа нь одоо яг бид нар хариуцаа явж байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол олон жил эн чинь одоо 1900 баг 60 оноос эхлэлтэй нөгөө уурхан олборлолтын үйл ажиллагаа л яваад байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь бол жил болгон яг үйл ажиллагаа явуулах гэж байгаа аж ахуй нэгжүүд бол уулын ажлынхаа төлөвлөгөөг манай байгууллагаар хянуулаад үйл ажиллагаа явуулснууд нь тайлангаа мөн одоо хуулийн хугацаанд ирүүлээд дээрэс нь байгаль орчны нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуулиараа байгаль орчныг хамгаалах нөхөн сэргээх үүргээ биелүүлээд тэрний биелэлт нь болохоор мөн байгаль орчны менежментийн тухайн жилийн тайлан төлөвлөгөөгөөрөө бол баримтчгүүд дээр бол юу тоо хэмжээнд тусгагдаад явж байгаа. Яг өнөөдрийн байдлаар 2021 онд бол уулын ажлын төлөвлөгөөгөө батлуулсан 24 аж ахуй нэгж байна. А гэтэл яг уулын ажлын төлөвлөгөөгөө батлуулсан мөртлөөсөө тухайн жилийнхэн бас санхүүгийн боломж нөөцөөс хүний нөөцөөсөө болоод үйл ажиллагаа явуулахгүй тохиолдол бол угаасаа аж ахуй нэгжүүд байдаг. А тэгэхээр одоо бол яг аль биесээ батлуулсан мөртлөө үйл ажиллагаа явуулж байгаа 10 удаа аж ахуй нэгж байгаа. А энэ дээр яг байгаль орчны өмнө хүлээсэн үүргээ хэрхэн биелүүлж байгаа вэ гэдэг дээр нь манайх нийслэлийн мэрэгжлийн ялтын газартаага ер нь мэрэгжлийн ялтын газараас ч гэсэн тогтмол нөгөө удирдамжид төлөвлөгөөт болон төлөвлөгөөт ус шалгалтуудаа хийгээд явж байгаа. Тэр энэ дээр илүү тэр талын зөрчлийг бол амар сайхан байцаагч бас
хариулах уу? Төршлүүд бол гардаг. За одоо шинэ хамгийн сүүлийн жишээлбэл одоо нөхөн сэргээлт ямар хөө байдлаар хийгдэж байна гэдгээр л ер нь дуусах байх. Яа ингээд таван газар дээр очиж шалгахаар эдгээр аж ахуй нэгжэд маань ер нь ямар хөө нийтлэг төсөл гаргасан байх вэ? 5 жил тутам шинжилж батлуулах хэвээр техник эдийн засгийн үндэслэл нэг уйлдуулаад байгаль орчны нөлөөлөх байдлын нарийнс үнэлгээгээд энэ хоёр бичиг баримтыг батлууллаад тэрийгэд шинжилэлд нэмэлт тодгол хийх энэ процесс нь ерөөсөө айгүй уддаг. Бидний талбараа дээр шалгалт хийж явах явцад ерөнхийдөө гол илэрч байгаа зөрчил ба нэгдүгээрт мэдээж хэрэг нөхөн сэргээлт. Нөхөн сэргээлтийг хийгээгүй улмаас тусгаж жүрээ туслахын үндэслэл нь болдог. За төрөө бацаам тэргүүний хэлснээр 17 он туслагдсан аж ахуйн нэгжүүдээс одоо ердөө сэргэснэн 24 аж ахуйн нэгжийн тусгаарлал сэргэсэн. Сэргэх боломжгүйгээр үлдсэн 55 аж ахуйн нэгж байгаа. Шүүхтэр явж байгаа 11 аж ахуйн нэгж байгаа. Тэгэхээр эдгээр аж ахуйн нэгжүүдээс маань илэрч байгаа гол зөрчил маань бичиг баримтын бүрдүүлэл жоохон дутуу. Тэрнээс болоод үйл ажиллагаа явуулж чадахгүй. Тэгээд үйл ажиллагаа явж чадахгүй юм чинь нөхөн сэргээлт хийж чадахгүй. Тэгээд нөхөн сэргээлт хийгээгүй учраас тусгаж шүрдэслэх гол үндэс нь болж байгаа. Нөхөн сэргээлтийг аж ахуйн нэгж өөрөө яг техник эдийн засгийн үндэслэл тухайн жилийн уул ажлын төлгөөн заасны дагуу жил жилдээ яг календарлсан төлгөөний дагуу хийжсэн бол нөхөн сэргээлт бол ингэж шүүлтэн гэж олон их хэмжээний талбай хоримтлагдахгүй байхгүй. Тэгэхээр өмнөх жилүүдийн хийжсэн албаралт явуулаад орхигдсон талбаануудаа нөхөн сэргээлт хийгээгүй учраас энд одоогийн нөхцөл байдал дээр нөхөн сэргээлт хийх талбай нь их болчиход байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийн гол нөхөн сэргээлт хийх хөшүүрэл болохоор өөрсдөө сайн ажиллажээж сүүлийн 2-3 жил бол барилгын салбарын хөгжлөлт нэлээд уналтанд орсон шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн борлуулалт нь багассан учраас нөхөн сэргээлт хийх боломжгүй болчихж байгаа байхгүй юу? Санхүүгийн уялдаатай. Дээрээс нь бичиг баримтын бүрдүүлэлт нь одоо төрийн захааны байгууллага, байгаль орчны яам байгаль орчинд нийслэлийн байгаль орчны газар гээд байгууллагад материалаа хөргүүлээд байхад нөгөөдг нь батлагдахгүй хоорондоо ингээд хүлээгдэт гэдэг учраас тэрнээс олоод аж ахуйн нэгжийн бичиг баримт гарахгүй. Тэгээд бичиг баримт гараагүй юм чи үйл ажиллагаа явуулж чадахгүй. Тэгээд нөхөн сэргээлт хийж чадахгүй тийм болж байгаа. Энэ шалгалтаа илэрч байгаа гол зөрчил маань. Хажуухаа ер нь шүүхтж байгаа, хуулийн хэлтийн байгууллагаар явж байгаа гэдэг ийм асуудлууд маш хөндөгдөж байна. Энэ яг юутай холбоотой байдаг юм бол энэ маань аж ахуйн нэгжүүдэд маань ямар хөө хэмжээний бас дарамтыг учруулдаг юм. Төрийн байгууллагуудын зүгээс нь аж ахуйн нэгжүүдтэй харилцаа ани асуудал да. Өнөөдөр Монгол улсад энэ түгээмэл даргатай ашиг тогтнолыг ягаад тусгаагаар орон нутгад олох болов гэхээр тухайн үед ээсэн бэрхшээлийг дөрөв кадастрын дараа хэллээ. Лиценз хаацсан байсан 10 онд лиценз олохгүй байсан. Барилгын материалын үйлдвэрлэл хөгжөөд байдаг. Барилгын материалууд лиценз авах шаардлагатай болдог. Тийм учраас түгээмэл даргатай ашиг тогтнолыг тусдаа гаргаад ингээд нэг хууль гаргаад төр болгож ирсэн. Төр жорм гэж бийгүй, төр хууль гэж бийгүй нь ойлгож ирсэн тухайн үед. Гэтэл одоо энэ ингээд байнгын юм шиг болсон. Одоо энэ хоёр газар болсны нэг ишээ сайн шүүхтж байгаа асуудал байна. За кадастрын албанд бүртгэлтэй зурвасын бүртгэл байгаа энэ усны сан бүхий газрын энгийн хамгаалтын бүс гэдэг энэ засгийн газрын 289 дугаар тогтоолоор яг ингээд 200 м татчихсан байгаа энэ. Одоо энэ энэний гадна талд нь энэ лиценз зүйл байгаа тусгай зөвшөөрөл байна. А гэтэл одоо энэ нийслэлийн иргэдийн төлөөлөгч дуурлын 50 дугаар тогтоолоор тэр энгийн хамгаалтын бүсээр тогтоосон. А одоо энэ зурган дээр харах юм бол энэ 200 м тогтоосон одоо кадастрын бүлгэд бүрээс хай юу нэ энэ шаравтар байна. Гэтэл тэр 50 дугаар тогтоолоор татар ингээд энэ дотор нөгөө аж ахуйн нөхцөл бүгд төрж байгаа. Нөгөө хайрга олборлж ирсэн 1974 он засгийн сайдрын зөвлөлийн тогтоолоор Монгол улсын барилгын Улаанбаатарын барилга, зам барилгын ажлын технологийн саргал хангах зорилготой хийгдсэн гишүүний амны орд гэдэг энэ хэсгээр байсан энэ бүх тусгай зөвшөөрлүүд энэ одоо энгийн хамгаалтын бүс дотор болсон. Гэтэл нийслэлийн энэ тогтоолын дагуу баримтлаад нийслэлийн засаг дараа га 6 зүйлс гэдэг тушаалаар энэ 96 аж ахуйн нэгж цуцалсан. Гэтэл энэ захирамж нь өөрөө зөрчилтэй. Тогтоох хэсэгтээ болохоор ундны усны их ус юутай хамгаалтын бүстэд давхцалтай гэж нэгдүгээр хавсралтаар дурдсан аж ахуйн нэгжүүдийн лиценз хөлтсөй гэж. Аกтлын хавсралтаа хийхдээ ундны усны биш. Энгийн хамгаалтын усны сан бүхий газрын энгийн хамгаалтын бүсийн байгаа аж ахуйн нэгж сагаад оролцсон. Гэтэл тэр нөгөө өргөсгсөн. Одоо үр эрдийн төрөлд дурлаар засгийн газрын тогтоолыг өөрчилж байгаа нь болохгүй л дээ. Засгийн газрын тогтоолоор 200 тогтоосон бол
тэрнээс давх эрх нийслэлийн иргэдийнлүүлэгчтэй хурлд бол байхгүй. Гэтэл энэ хавсралтаараа энийг хэрхэн хэтрүүлээд одоо ингэж ажиллах юм гэдэг. Эннээс болоод шүүх ажиллагаа хийсэн. Одоо ингэ шүүх эцсийн шийдвэр гараагүй. Одоо өөр шиглэр нийслэлийн иргэдийнлүүлэгчтэй хурлын тогтоолыг одоо яаж ийм. Энэ бол хөрөөс одоо энэ ажиллах нүгжидэг үнэхээр одоо дарамт үзүүлж ийм юм да. Энийг бол одоо ажиллагаа бол бололцоо олохгүй. Энэ одоо эцсийн сүүлдэг бол барилгынхаа материалын чанар одоо технологи 0.5 сар гэдэг бол ерөөсө энэ хэсгээс л олборлдог байсан. Угаадс 0.5 сар гэдэг. Энэ бол барилгын материалын чанарт одоо энэ бат бөхийн чанарт нь одоо хамгийн сайн шаардлага хангасан хэрэг бол эндээс гардаг байсан байхгүй. Гэтэл энэ бол үндсэндээ тэндээс гарахаа байсан. Энэ засгийн газрын тогтоолоорын чинь төмөр зам бариад улсын төсвийн хөрөнгөөр өндөр хүчлэл татаад ингэжсэн энэ газар байгаа байхгүй одоо энэ нэг ажиллах нүгжүүд. Тэр 92 ажиллах нүгжийн баг хинхэн тийм одоо энэ дээр байгаа. Тэр үеийн тарагдсан одоо энэ олон лицензүүд байна энэ. Одоо тэр энэ байгаа. Энэ бол яг өндөрлөө төмөр зам явцсан. Энэ төмөр замыг ашиглаад тээвэр хийж тээвэрлэе гэдэг одоо сонсголын бармат компаниас бол олон удаа хүсэлт тавьсан. Засгийн газарт Улаанбаатар хотын захиргаан тэгээд тухайн хамгийн найрын дүүр хангуул дүүргийн захиргаанд одоо энэ төмөр замыг ажиллаад хийж өгдөг. Тэгээд одоо ажиллах нүгжүүдийг яасан бэхээр одоо тэр нэг өөр машинаар тээвэрлэх болдог. Машинаар тээвэрлэхэр чинь нөө зам байгаль орчны сөрөглөө үзүүлж шүү дээ. Эннээс гарья бид нэг зөвшөөрлөө олон удаа бичиг өгсөн. Одоо бичгүүд нүгд энд байна. Зүгээр нэг зэрэгтэй үл хаха үзнэ биз. Ингээ шийдж одоо ингээ ажиллах нүгжүүдийн 96 ажиллах нүгжээс одоо албаралт явуудах 5 жил одоо түр үүнд хэлсэн хүнд ямар одоо тэр олон хүний амьдрал өнөөдөр болтер одоо шийдэхгүй байгаа. Гэтэ харамсалтай нь энэ сүн голын хойлт байгаагийн өгөрөгсгөөд тэр иргэдийнлүүлэгчд урлын тогтоол. Урдлд байгаанууд нь бол одоо бүхгийн гол мэт ингээ зүгээр их мэтэр ингээ ажиллах нүгжүүдийг ялгуурлан гадуурхаж байгаа юм уу? Яаж байгаа? Ямар үндслээр ингэсэн? Одоо болтер энэ үндслээ бол хилдэггүй. Төрийн царгааны байгууллага. Нэг ийм байдалд орчиход байгаа. Тэгэхээр энэ бол хэрвээ кадастрын албанд энэ олгож ирсэн бол ийм байдал үүсэхгүй. Кадастрын албанд олгохыг нь олгоод тусгасан процесс бол эдний зургийн дээр тодорхой байна. Засгийн газар 280 дугаар доктор гаргасан хил хязгаар нь энэ байж байна. Тэгээд одоо нөгөө нийслэлд орон нутгад очисон чинь нөгөө мэрэгжлийн боловсон хүчин байхгүй тэр тогтоолд тогтоолыг бэлтгэж өгсөн. Тэр тогтоолын хавсралтыг одоо зурж өгсөн тэр хүмүүсийн одоо буруутай үйл ажиллагаа гэдэг юм эсвэл санаатайгаар байдаг юм уу? Тэрийг бол одоо одоо харахгүй шүү дээ. Ингээ ажиллах нүгжүүд тохирол үүсчихээ одоо энэ ад захирлууд сайн мэдж байгаа. Ямар ажиллах нүгжүүд одоо ямар байлаа? Бүх төрөнд хөрөмжийн нэвдэрсэн, зэвэрсэн, улгайлагдсан ажилгүй одоо 17 оноос хойш гэдэг одоо хэдэн жил үү? Ингээ шүүх ажиллагааны зардал мардал одоо ингээ төрөөс уг нь бол энэ ажиллах нүгжүүдэд дэмдэж, хувийн хөвшлтэй хамтарч ажилламаар байгаа. Гэтэл хувийн хөвшлөө ингээ дарамтлах байдлаар нэг асуудал бол одоо энэ тогтоол газрын төлбөр гэж нэг аимшигтай юм бий болсон. Нэг га газрыг сая 24 мянган төгрөг гэдэг уур хайлбар газар гэдэгсэн. Ингээд уул ажлын төлөв юм уу батлуулах гээд очихоор газрынхаа гэрээг байгуул гэдэг. Газрын гэрээг. Гэтэл газрын гэрээ явуулахыг төлбөрөөр төл гэдэг. 1 га сая 24 мянган төгрөг. 50 га тав 50 сая төгрөг төлж гээж. Одоо гэрээ байгуулах хэрэгтэй бол 100 га тав бол тэрбум гарын төгрөг. Энэ чинь ажхуй нэгж өнөөдөр хайр голурддаг ажхуй нэгжүүдийн дийлэх мөн үү? Энэ ажхуй нэгжийг ингэж санхүүгийн талаар, эрх зүйн талаар ингээд боогдуулсаар байгаад өнөөдөр энэ авсан төрөөс өөрөө лицензэн олгочиход энэ өөрөө олгосон шүү дээ лицензүүдээ. Тэгээ одоо өөрөө сүүлдээ нь ингэж одоо тэнд хүмүүс бүх юм хийгээд одоо утаанд хөөрөмж, компетент мэн бүх юм байгаал ингэсэн байсан юм бүгдийн ирэн хэдэн гэдэг чи одоо их ажилчтэй. Одоо ийм л байдалд орчоод байна. Тэгэхээр би бол одоо энэ төхөө юм даргасан ашигт нутгийн тусгай зөвшөөрлийг кадастрал болгох нь зүйтэй. Айн орон нутгад бол гол хэрэглээ бол хаана байдг вэ гэхээр зам барьж байгаа, төмөр зам барьж байгаа, энэ замын дагуух ил хайрга дайргын асуудал маш өргөн хүрээлэгдэх болохоос орон нутгад бол баг штэ хэрэглээ бол харьсангүй баг. Гол хэрэглээ бол одоо энэ үйлдвэрлэсэн арай үйлдвэр арай энэ өсөлт төв юм даргастай ашигт хэрэглээ байдаг. Тэгэхээр энэ хэсэг дээр яашаад ингээд ийм байдал үүсгэж байгаа. Одоо барилгын ямар ч гэсэн ярьдаг одоо хөцөө байна. Технологийн хайрга байх байл гэж дээ. Амлаардаг штэ. Эколог цагдаг албан яг энэ чиглэлд ямар үүрэгт юу тахаар чиглэлтэйгээр оролцдог. За та бүхэн мэдээж бас хяналт шалгалт хийдэг бах. Нийтлэг илэрдэг зөрчлүүд гэвэл бас юу бах? Цогцолгүй цагдаагийн алба 2020 онд Монгол Улсын засгийн газрын тогтоолоор байгуулагдсан. За яг үндсэн чиглэлийн хувьд бол хүрээлэн байгаа орчны эсрэг, за гэмтрэг, зөрчлөлтөө тэмцэх чиглэлийг бол хэрэгжүүлээд ингэ ажилддаг. За яг энэ чиглэлийнхаа өрөндөлийн түгээмэл даргацтай ашигт малтмлыг одоо ашиглах хайх үйл явцсан. Одоо хууль зөрчигдсэн тохиолдолд одоо хууль заасан үндсэн журмын дагуу
холбогдох шалган шийдвэрлэх ажиллагааг бол ингээ явуулаад ажиллаж байна. За алба байгуулагдсанаас хойш бол бас яг нь хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих, хуулийн хэрэгжилтийг одоо бас ахиулах зорилгоор бас байгаль орчны тэнцвэртэй байдлыг хадгалах чиглэлээр бол нэлээдгүй ажил арга хэмжээ бол зохион байгуулаад ажиллаж байгаа. За үүний нэг нь бол энэ яг төвөөмөл дарахцтай ашигт малтмлын одоо олборлтын улмаас идэгцэн газарт нийслэлийн нутаг дэвсгэрт нөхөн сэргээлтийн ажлыг нь зохих төрийн байгууллагуудтай хамтарч бол 2020 онд бол хийж гүйтгсэн. За энд бол одоо яг төвөөмөл дарахцтай ашигт малтмал одоо ашиглалтын улмаас идэгцэн нийт 168-67 га талбад бас нөхөн сэргээлтийг хийсэн. За өмнөх жилүүдийн байдлаас харахад бол бас яг энэ нөхөн сэргээлтийн ажлын энэ тоо бол бас их сул энэ ажлын явц бол удаашралтай тиймэрхүү нөхцөлөд бол харагдчихсан. За яг энэ төгөөмөл дарахцтай ашигт малтмлын одоо тусгай зөвшөөрлийг одоо ашиглан өөр одоо өндөр үр ашигтай ач холбогдолтой ашигт малтмал олборлох тийм тохиолдлууд бас бүрдэж байгаа. Мөн энэ эргүүлийн 24 дээр бүлэг заасан нөхөн сэргээлтийг зохицуурмын дагуу хийгээгүй гэсэн энэ зүйл ангиудад хамаарах зөрчил гэмтрүүд бол бас бүрдэж байгаа. Энийг одоо хуулийн өрөөнд ингээд шалган шийдвэрлээд ажилддаг. Илүүчлэгээр алгаахаа ерөнхийдөө асуудлууд байна. Таны хувьд зүгээр яг энэ салбарт 7 жил ажиллаж байгаа үед өнгөрсөн 7 жилийн ингээд эргээд харах юм бол бас яг өшөө нэмж хэлэхэр зүйлүүд нь юу байна? Яг хууль гарсан үндэс шалтгааныг төлөвийн чиглэлээр жав магна 2 бат магна 2 ярилээ л да. Тэр нөгөө хаагуулын тусгай шилжүүлэлтийн харилцааны зогсоогоод 4 жил болсон шүү дээ. Тэгээ тэр хооронд зөндөө олон одоо бэрхшээлүүд гарсан тэрний нэг нь энэ. Тэгээд ингээд нэг урд нь болохоор ашиг малтмын тухай хуулиар зохицуулаад болоод 97 оноос хойш ингээд яваад ирсэн гэвийн үйл ажиллагаа. Тэгээ тэрнийг эвдээд ингээд ашиг малтмын нэг туссан салгаад ингэснээс болоод одоо төрөө ярьж байгаа бэрхшээлүүд нь би төрүүлүүлж яриулж байгаа нэгдүгээр анхнаасаа ойлгомжтой байсан кадастрын бүртгэл байхгүй болно аа. Тэг мэдээлэл нь одоо ингээд төвлөрч чадахгүй болно. Ер нь хаана юу хийж байгаа нь одоо мэдэхгүй хэмжээнд тийм замбраг байдал орох. Хэдэл одоо бэлэн болж байгаа гэдгийг тухайн үед хэлжлээс юм аа. Тэгэхээр ер нь юм байгаа л да. Дэлхийн хэмжээшгчдэр Монголч тэр одоо үндсэн хуулийн хүмүүс их 6-аг 2 их ярьдаг шүү дээ, тийм ээ. Газрын хэвлийн байгалийн баялаг төрийн нийтийн өмч тий. Тэгээ тэрний чинь одоо ингээд ялгаж нэг юм өөр гормоор зохицуулдаг ч юм уу. Энэ ч л арт юм наа одоо хамгаалтанд нийтийн төрийн өмч. Тэгээ адилхан одоо гормоор явах ёстой шүү дээ. Тийм байсан. Ялга нь юу байнад гэвэл хатва ашигт малтмал ашигт малтмын тухай хуулиар шингэн нь болохоор одоо ус нь болоор усны тухай хуулиар байгалийн хий газрын тус нь газрын тусны тухай хуулиар ингээд яваад болоод ирсэн. Ер нь дэлхийд ч тийм байгаа. Гэтэл 9 онд одоо цөмийн эрчим хүчний тухай хууль гэж ингэж ялгаж гаргаад дараа нь түгээмэл гаргаад ер нь ингээд яваад байх юм бол цаашаа алтан тустай зисэн тустай ч гэдэг юм ийм замбраг байдал үүсэх юм жанил. Энд чинь одоо зөвхөн онлайн хувьд бол хатваа ашигт малт бол адилхан л одоо экскаватор хэрэгтэй, трактор хэрэгтэй, хат чулуунда хөрвөл өрөмдлөг тасалгаа хэрэгтэй, уул ажлын төлөвлөгөө, байгаль орчны нөлөөлөлгөө энэ ч зөвхөн шинжлэх ухаанаар хийгддэг тийм одоо үйлдвэрлэл. Тэрнээс биш одоо ийм замбрааг байдлаар явж болохгүй лээ. Тэгэхээр яг тийм байдалд хүрсэн тэрний нь одоо ингээд яг бэрхшээлийн одоо ингээд туулал гарсан юм сая ярьлаа шүү дээ. Тэгэхээр одоо яах вэ гэдэг асуудал байна. Тэр энэ бусаж буцааж одоо хэвэнд нь оруулаад одоо энэ шинээр батлагдах гэж байгаа ашигт малтмын шинжилсэн одоо хуулинд нэг оруулахаар энэ ажлын хэсэгт тийм одоо үйлчил баримтлал хүрсэн байгаа л да. Ягаад гэвэл адилхан одоо зохицуултаа зүгээр хугацаа цаг хугацааны хувьд юм уу нөгөө том уурхаа жижиг уурхаа гарсна арай көнгөвчлсэн гормор тэгтээ нэгдсэн бүртгэлтэй нэгдсэн ялтаа ингэж л явах ёстой. Тэгэхгүй бол одоо яг саяах шиг одоо ингээд урд нь олгосон цоцолдог эсвэл ингээд мэрэгжил мэдлэг өрөхгүйэр одоо уурхаанч тэр нөгөө олгосон хүмүүс кянал тавьдаг хүмүүс нь тэр тийм байдалд ороод эцэст нь ажих уу нэгж энэ бүгдээрээ оролцож байгаа бүгдээр л хохирогч болоод үлдээд тэгээ нэг сэтгэл ундур ийм байдалтай байж тээ. Тэр энийг бол одоо ингэж хуучин хэвэнд нь оруулах нь зүйтэй л гэж би бодож байгаа. Кадастр гэдэг үг маш их дурддагдж байна. Яг энэ кадастрын зураг дээр очиолдаг давхар дуулдаг хугацаа дууссан байсан мэддэггүй гэдэг юм ингээд олон асуудал нь яригдаад байна. Засаг дарга нар олгоод байгаа гэж би ойлгосон. Ирхийн. А тэгээ үүн дээр болохоор ингээд олон газар олон хүн ингээд олохоор нуглаа гараад байна уу? Яг хаана алтаа гараад энийг яг яах хэрэгтэй гэдэг юм бэ? Зүйн юу нь яавал зүг бэ? Нийслэлийн өрөөнийхийг бол бас төлхөө ярьчлаа. Тэгэхээр төрөн биелэлдсэн 21 аймагт одоо манай кадастрын мэдээллийн системийг хэрэглэх эрх нь тэнд байж байгаа.
Тэгэхээр тэр одоо системийг гүйц хэрэгж чадаагүй улмаас одоо энэ кадастрын бүртгэлтэй холбоотой маргаанууд их гарч байна. Сая лицензүүд бол давхцал байхгүй. А иргэдийн төлөөлөгчдөд хурал ингээд засгийн газрын тогтоолоос даваад шийдвэр гаргацсан байна гэж. Тэр орон нутгт дээр бол бас хүндрэлтэй асуудал бол байна. Яагаад тэгэхээр тэр бүртгэлийн системээ жигд хийж чадаагүй улмаас одоо нөгөө кадастрын бүртгэлийн нэгдсэн нэг систем бодлого бол алдагчаад байна л гэдэг л ийм л гол асуудал үүсчихэд байгаа. Тэгэхээр энийг яах вэ? Нэг хаана төвлөрүүлэх вэ? Хуучин хуулиар ямар хуу байсан юм? Яг хуу түгээмлийн хууль одоо баг хэллээ шүү дээ. Нэг удаагийн үйлчлэх хууль гэж одоо хэлэхэд нэг буруудах байх. А цаашдаа энэ хууль бол үргэлээ биелүүлсэн байхгүй. Тэгэхээр одоо ашигт малтамжийн тухай хуулийн шинчилсэн найруулгын төсөл явж байгаа. Энэ хуулийг дагалдаад түгээмэл тархацтай ашигт малтамжийн энэ хуулийг бол дагаж мөрдөх журмын хуулийнхаа жагсаалтанд оруулаад хүчингү болгохоор ийм одоо үзэл баримтлал гарсан гэсэн алгаа хэлчлээ. Тэгэхээр ер нь бол цацрагийн одоо тухай хууль түгээмлийн хууль гэж ингээд бусдаас халбарлаад авах одоо шаардлага байхгүй. Зөвхөн ашигт малтамжийнхаа тухай хуулиараа зохицуулагдаад явбал өнөөдөр бидний яриад байгаа энэ одоо хүндрэл бэрхшээл бол гарахгүй. Та хэд вэ нөхөс сэргээлтэд нэг хил хамгийн хүн хийж болтгүй юм уу? Энэ юм учиртай. Ер нь бол түгээмэлхэстэй ашигтнуудын өөрөө 25 гаагаас хуулиар дэш одоо олгогддог. А гэхдээ түгээмэлхэстэй ашигтнууд маань тухайн орчинд өөрөө батлагдсан уулынхаа ажиллагааны төлөвлөгөөн дээр яг олборлолтоо одоо хамгийн бага нэг 50,000 дээдх нь 100,000 юм уу 200,000 куб метр хайр бутлан ангилж байгаа юм. А тэгэхээр тэр тодорхой хэмжээний газрыг авах тэр нэг зүртэй их юм болохгүй. Тин ч удирдлын чанартай ажилладаг. 4 сараас одоо 11 сарын хооронд. Тэгэхгүй яг ид одоо голын дагуу энэ хүүд энэ гадаа ажилладаг энэ тоног төхөрөмж өвлийн хүүдэнд бол ажиллах бүгд дэвдэрнэ. А тэгэхээр энэ тодорхой хугацаанд ажиллахдаа өөрийнх нь бэлдсэн талбай дээр одоо нэг барилт нөөц гэж яриад байгаа. Одоо байгалийн нөөц чинь тедэн саяга батлагдсан шүү дээ. Эрс үйлгийн зөвлөл. Тэр нөөцөө эхний жилд ажиллахад тэр талбай одоо нөхөн сэргийлэх талбай бүрэн гардаг байхгүй юу? Тэр чинь одоо доош 10 юм 20 м ухна шүү дээ. Тэгэхээр чи дөнгөж 3 м ухчаад тэгэхээр манай өнөөдөр энэ байгаль дашны нөхөн хөлн дээр болохоор жил болгон нөхөн сэргийлэл хий гэдэг юм даалгавар өгчдөг. А уулын байгаль дашны төлөвлөгөөг батлуулахын тулд уулын эзэнгөө батлуулахын тулд нөхөн сэргийлэлтэй хийн барьцаа хөрөнгө байршуулна. А тэгэхээр 3 м ухчаад нөхөн сэргийлэл хойтон жил дахиад ухад. Тийм учраас энэ хөлн дээр тодорхой одоо нэг заа орон зайг дуусгасан хойно тэр нөхөн сэргийлэлтэй хийх ёстой. Тэгж хөлн заагаагүй байхгүй юу? Тэгэхээр тэгж хийхгүй учраас жил болгон хийхээр нөгөө тийч хаа нөхөн сэргийлэх юм бол гур арга ураад одоо өөрийнхөө талбайг төрүүлээд мод төрж үзэн. За тэгээд хийхгүй ч юм байгаа. Энэ сайн мовын хоёулаад байдаг юм байна. Тэгэхээр одоо сүүлийн үед юу гарсан гэхээр энийг бол одоо нэг тодорхой нэг уурхаа нээхэд 5 жилийн дараа тодорхой зай хэмжээг одоо орон зайд ашигнуулаад бүрэн авсны дараа нөхөн сэргээлт хийх хэрэгтэй. А тэгэхгүй зүгээр жил болгон хийхээр л одоо хийхэр хийх талбай байхгүй юм чи яах юм. Тэгэхээр өөр арга байхгүй байхгүй юу. Тэгээ энэ хийдгүү гэдэг асуудал гардаг. За яг хөөдгөр аж ахуйн нэгжлэр мэрэгжлийн хүн дутагдлаа бас болс үүчний асуудал. За тэгээ тоног төхөөрөмж хүчин чадал өөрсдийнх нь хөрөнгө хэмжээнээс удаад бас тодорхой нэг гардаг баг. Тэр үл үнэн. Тэгэхээр энийг нэгдсэн байдлаар тэгж хийдэг болчих юм бол одоо өнөөдөр нөхөн сэргээлтэн дээр маргаан гарахгүй байж болно. А хоёрдугаарт болвол энэний орон дүүцүүлийн хэсэгт бас нэг шин юм гарцсан шиг байна. Дүүцүүлийн гэдэг хуулийг би одоо мэдхгүй. Тий. А тэгэхээр дүүцүүлсэн нөхөн сэргээсэн тохиолдолд өөрийнх нь талбай дээрш тэр хөрөнгийн өөр газар одоо санд юу төрийн санд мөнгөний тушаагаар өөр газар ойжуулах зам талбай засах булаг шамт сэргийх ийм маягаар ингэж нёгийг нөгөө нь барьцаалж юм хийж өгдөг. Ийм л хоёр юм. Тэгэхээр бүр хийдгүн бол байхгүй. А хийдгүн байсан нь бол мэдээ төрийн шалгахад шалгах нь ёстой. Тэр нөгөө шалгаад зөрчил өөд арилгуулах ёстой. Хуулийн дөрөөсөө нэг бол лицензээ хуцаанд нь төлөөгөө нэг бол нөхөн сэргээлтээ яг одоо шаардлага хангасан хэмжээнд батлагдсан хуулийн дагуу хийгээгүй бол цоцолно гэдээ улсын байшин дүгнэлт гарч ирээд цоцолдог. А манайд өнөөдөр бол энэ одоо жижиг энэ барилгын материалын энэ одоо төгөө мэлхс ташин ташид ордыг бол одоо хин дуртай баг цоцолдог юм шиг ингээд ганцхан ушаалны шал хотын дараа шалгуулаад бүгднгийн мөр тэр гол усны хам алдаан зэр янз бүрийн ярьсаг бол бүгднийг сайж байгаа байхгүй. Тэг ингээргүй байгаа байхгүй. Тэгэл овоо нь ингээд жигдрээд одоо бол тэр бичиг баримтгүй ажилдаг уурхай гэж байхгүй шүү дээ. Мэдээж ашиглалтын цоцол болж байгаа бол бүгдийг давцсан байгаа. А тэрийг 5-5 жил сунгадаг юмаа сунгуулж байгаа, тодтоглоо хийж байгаа. А төрийн байгууллага дээр бас яг ингэнгээд гаргаж өгдөг удаашралтай юмнууд. Одоо энэ ковидтой үед бол ерөөсөө ямар ч бичиг баримт төрөөс баг гараг өгөхөд болно. Өгсөн өргөдлүүд гарахгүй. А тодтоглоо нь хурлаар орохгүй. Ондоо нор нь орохгүй очир дугаар тэгээд хүн өвчилж байгаа юм шиг мэдээ тэнд байгаа мэрэгчлэн өвчүүл тэр юм орохгүй шүү.
Ийм юмнууд байгаа учраас энэ яг аж ахуйн нэгжлэр бас айгүй хүнд. А хоёр дахь нэг асуудал нь Улаанбаатар хотод ажилладаг энэ хотын нөхцөлөөс ээж байгаа карьерууд маань 22-ийн төвчөө юм энэ төвчөө дөр орохоор орон хутганд машинс мөнгө авдаг. А мөн хавар намрын хөрсний усны дээшээ доошо хөрсний гуцтай холбоотой хязгаарлалт тогтоодог. Энэ нөгөө нэг аж ахуйн орсон нэг машинс 5,000 төгрөг. Гэж Улаанбаатар төж Улаанбаатар руу орохоор хувийн зэрэг Улаанбаатар руу мөнгө авдаг шүү дээ. Гэвь одоо эмээлтэд байгаа энэ эмээлтийн цаатлын тэр хаан уудын гишүүний хондыг тэр хоёрт байгаа. Одоо тэр нэг аж ахуйн нэг зүйл өдөрт 10 машин нэг машин 10 удаа хайргаа зурнгөө үз давчих нангилсаарга. Тэхийн төв 50,000 төгрөг төлдөг. Чи өөрөө урд нь нөгөө машиныхаа татвар замын хурааны бүх юм төл. Би одоо нийслэлийн энэ авцмын төр юм шиг компанид адан бичиг явуулсан юм. Энийг шийдэж өгөөч манай хүмүүс хүндрэлтэй байна гэж. Тэгсэн чинь та нар Улаанбаатар өвөрхангай чиглэлийн замыг орон нутгийн зам гэсэн. Энэ орон нутгийн зам биш. Ерөөсөө эмээлтийн наатал руу дөнгөж хөндөгөл шар хөндөж өнгөгөл доошоо өөрөөсөө энэ чинь 12.5 км. Тэр одоо хуучин цотогдсон бүх аж ахуйн нөхцөд засгаас нэг төгрөг авдаггүйгээр аюулгүй сан тийм технологийн зам тавьсан. Улсын комисс үлээлгэж гисэн. Одоо тэрэн дээр юу дөхтөхөөр одоо нэмэлт хөрөнгө авахгүй болохоор өөрөөсөө альж чадахгүй болсон чинь дахиад тэр зам сайжруулах аюулгүй хүнд. Урд нь бол 10 20 замтай байсан одоо нэг л замтай. Ихтэй тооцоотой тэрийг нь бол энэ холбоо бүр өөрөө энэ чинь холбоо нь 11 он байгуулсан холбоо. Тэгээд тэр замаа усалдаг. Услах чинь ингээд тэр том машин чинь ерөөсөө өдөржингөө услахад нэг 10 машин яваад зам хураалчд юм билий. Тэгээд тоос гардаг. Тоосгүй юм гэж хаана ахв. А хэрв тэрийг яванда асфальтын болгох юм бол битүм зам тавих юм бол тэр бол ямар ч борилог юм. Одоо энэ сонсголын гүрт ингээд Улаанбаатар дамжлагаар хүн тасны тэр нь шууд сонсголын гүр засагж байгаа. Тэр зүсэр төвөмгөр ороод ингээд урдуур явах тийм боломж байгаа ахв. Тэр бас төрөөс дэмжлэг хэрэгтэй юм шиг байна. Энийг ерөөсөй ойлгодог. Тэгээд та нар ингээд бид нарт ийм ийм хүндрэл байна гэхээр бүх аж ахуйн нэгж хаан бүх ордог машиныга бүгдийн нэр усыг өг. Тэрнээс чинь 30 хүртэл хувийн бас арай хөнгөлт үзүүлээ гэдэг. Бид нар чи хувийн компаниуд орно, өөр өөр газрууд нь зурнгын үзүүд өөрсдөө очиж аав. Тэд нар тэгээд хаанаас хин нэрийг нөх юм. Ийм ийм нэг ингээд нэг нөгөөдүүлээ нэг жоох ойлгохгүй тийм сонир байдалтай. А тэрнээс төрөөс явуулж байгаа мэдлийн хаалт байгаль нурсж байгаа шаардлага шалгалтууд тэр буруудахгүй. Тэр бол тавьдаг юм аа тэгвэл байвал мэдээж дэмжи байхгүй бол бас анхааруулъя. Гэхдээ дандаа торгоод байх бол хэцүү шттэ. Аж ахуй нэг эсвэлээс цагдаа торгоод бичдэг, манайхан торгоод бичдэг ийм л байсан. Одоо бол хайрцан ураас гайг болсон. Гэхдээ л бас иймэрхүү байдлаар төр харж үзэхгүй юм билий. Айг байцсан. Торгохоос өөрөхөр арга байхгүй байгаад юу нэг одоо чинь заах уу? Саяны машины тэрүүд төрөл танаа таамаг. А яг нөхөл сэргээлтийн тал дээр. Энэ манай байгууллага болон нийслэлийн байгаль дэлхийн газар а дээрэс экологийн цагдаагийн газартаа сүүлийн 2 жил хамтран шалгалт хийж байгаа. Энэ нь болохоор засгийн газрын 2020-2024 онд уул уурхайн олборлолтын улмаас эвдэрсэн талбайд нөхөн сэргээлтийн ажлыг эрчимжүүлэх гэсэн тийм чиглэл байгаа. Тэрний хүрээнд манай хоёр байгууллага нодлын нөхөн сэргээлтийг эрчимжүүлэх чиглэлээр ажил хийсний үр дүнд одоо энэ график дээр 14 оноос 2020 оны хооронд нөхөн сэргээлт хийсэн талбай харагдаж байгаа. Тэгэхээр түгээмэл тархацтай ач холбогдлын хууль батлагдаж мөрдөгдөж эхлэхээс өмнө бол аж ахуйн нэгжүүдийн нөхөн сэргээлт тухай жилдээ эрчимтэй байсан. Жишээ нь 14 он гэхэд 200 гаруй га талбай техникийн болон биологийн нөхөн сэргээлт хийгдсэн байгаа. Гэтэл 14 оноос хойш 15, 16, 17, 18 онууд ерөнхийдөө ингээ буусан түвшинтэй харагдчихад 20 онд хоёр байгууллага, гурван байгууллагын хамтарсан эрчимжүүлэх ажил хийгдснээр аж ахуйн нэгжүүд нөхөн сэргээлт ба нүндсэндээ хоёр техник болон биологи нийлээд нэг 200 орчим гад талбай нөхөн сэргээлт хийгдчихэд байгаа. А манай байгууллагаас яагаад заавал торгуул тавих хэрэгтэй юм бэ гэхээр хуучин 2017 он зөрчлийн тухай хууль батлагдаж гарахаас өмнө бид нар шалгалт хийгээд уурьтлаад тэр хүмүүсийн зөрчлийг арилгах хугацаа өгөөд албан шаардлага өгдөг байсан. А одоо зөрчлийн тухай хууль гарснаар болохоор бид нар тухайн газар дээр шалгалт хийлээ. Илэрсэн зөрчил болгон дээр нь арга хэмжээ тооцохоор яатсан заагдсан учраас тийм зөрчлийн тухай хуулийн дээр. Тэгэхээр тухайн аж ахуйн нэгж жишээ нь одоо уурхай дээр байгаа төрөө нэмэл миний ярьдаг уулын ажлын төлгөө тайлан менежментийн төлгөө эдгээр аль нэг нь байхгүй бол тэр уурхай дээр офичгаар тийм бүрдүүлт дутуу гэдэгээр торгуулийн арга хэмжээнд орох болчиход байгаа. Тэгэхээр зайлшгүй торгуул зөрчлийн тухай хуулиараа бид нар торгол ёстой болчихж байгаа. За тэгээд дээрэс нь би нэг юм нэг хэлэх гээд байна. Энэ төгөөл хастай ач холбогдлын тухай хууль батлагдаад аж ахуйн нэгжмүүд нь ингээд мөрдөгдөж ихэснээс хойш ямар төрчлүүд одоо гаргадаад байна гэхээр ач холбогдлын тухай ач холбогдлын газар болон байгаль орчны газар хоёр хоёуланд ингээд мэдээлэл ингээд цог бүртгэлтэй аж ахуйн нэгжүүд байгаад байна. Тэгэнгүүт лицензийн төлбөрийг тэр хоёр газар одоо энэ хоёр байгууллагт аж ахуйн нэгжмэн хоёуланд нь давхар төлдөд байгаа.
хурдуулсан лицензийн төлбөр төлөгдөж байна. Тэгэхээр энэ юу та гэхээр төрөө дарганы хилдгээр кадастрын мэдээллийн сан дээр апдейт хийгдээгүй, засвар ороогүй. Тэгэхээр тэрнээс болоод тухайн аж ахуйн нэгжийг ашигт малмлын газраас уцуудаад танах лицензийн төлбөр төлөөгөө цуцлаа гэд. Нэгдлэн гэхэд 2 3 аж ахуйн нэгжийн лицензийг цуцлалцсан. Тэгээ тэр нь хоёр байгууллагын хооронд уг нь бол байгаль орчны газарт төлбөрөө төлцөн байдаг. Гэтэл энэ нь ашигт малмлын газрын мэдээллийн сан дээр бас бүртгэлтэй учраас манайх төлөх ёстой. Ингээд хоёр газар төлөгдөөгөө гэд үндслээр цуслагдаад байгаа. Тэгэхээр энийг шийдвэрлэж өгөхгүй бол аж ахуйн нэгжид нэг талаасаа хүндрэлтэй болчихж байгаа. А дээрэс нь манайх шалгалт хийгээл явж хахад лицензийн төлбөрөөс гадна лицензийн мэдээлэл одоо цуслагдсан мөртлөө ашигт малмлын газрын мэдээллийн сан дээр тусгай шүрлэн хүчинтэй харагдаад идэх зург нь. Тэгэхээр нөгөө газар манайх ашигт малмлын газар чинь одоо мэдээллийн сан чинь улсын том мэдээллийн сан. Тэн дээр манайх хүчин төгөлдөр байгаа учраас манайх ажиллах ёстой. Сая дараагийн захирамжаар манайх 17 он цуслагдсанаа мдээгүй гэж яриад байгаа байхгүй. Жишээ одоо Monster гэдэг компани. Тэгээ тэр компани яасан гэхээр 17 он цуслагдаад үндсэндээ 4 жил ажилласан. Гэтэ ашигт малмлын газар лицензийн төлбөрөө төлөөд явсан. Лицензээ сунгуулад явсан. Тэгэхээр ийм мэдээллийн сан маань өөр ингээ хойлон бантан болчихвол ийм л нөхцөл байдал үүсэт. Одоо яг энэ байгаль орчныг нөхөс хэрэгэх гэж сайн хэлж байгаа нэгэд зарим жил ингээд бид ингээд ажил хийдэг гоо дараа жил дахиад ухуулдаг ч гэдэг юм уу. Энэ хүндрэлийг энэ давах боломжинд юу гэж байгаа дүүцүүлэх гэж сайн нэг юм хэлчлээ. Энэ яг бод дээр амьд дээр хэрэгжээд өөр газар нөхөс хэрэгэлт юм уу хийгдчихсэн тогтчл хийгдсэн тохиолдлууд юу бий юу? Одоо 2017 онд маш олон аж ахуйн нэгжийн тусгай зөвшөөрлийг нөхөн сэргээлт хийгээгүй усны хам юу иргэдийн урлын тогтоолтой давхцалтай газрын эвлэлийн тухай хуулийн дагуу 3 жил ашиглалт хийнэ гэсэн талбаараа үйл ажиллагаа огт явуулаагүй ингээд талбайгаа бариад байж байгаа гэсэн маш олон үндслэлүүдээр цуслагдсан л да. Тэгээ мөн бас орон нутгаас нь буюу дүүргээс нь одоо байгаль орчин сөрөг нөлөөтэй байна. Тоос сороо их үүсгэж байна гэдэг санлууд бас цуслуулсан санлууд ирсэн. А тэгээд ер нь бол яг нөхөн сэргээлтэд хийгээгүй нөхцөл байдлууд хийх боломжгүй нөхцөл байдлууд сая дурдсны дагуу байдаг. Тийм учраас манай байгууллагаас бол 2018 оноос эхлээд тухайн аж ахуйн нэгж нь яг талбай дээрээ техникийн болон биологийн нөхөн сэргээлт хийх боломжгүй бол дүүцэл хамгааллын арга хэмжээ гэдэг нь угаасаа байгаль орчны нөлөөллийн үйлгээний тухай хууль холбогдох журмын дээр байдаг байсан залт. Энэ залт ер нь энэ залтыг өмнө аж ахуйн нэгжүүд маань ч өөрсдөө хэрэглэгийг санаачлаг гаргаагүй төрийн байгууллагын зүгээс ч энүүгээрээ ингээд юугаа нөхөн сэргээлтэд дүүцүүлээ явуучаа гэдэг чиглэл өгж байгаагүй байсан. А тэгээд 18 оноос манай байгууллага аж ахуйн нэгжүүдтэйгээд ярилцаад өсөлт саналыг аваад тэгээд таарсан төсөв хөрөнгөнд нь тохируулаад ажлын чиглэлийг зааж өгөөд холбогдох дүүргийнх нь нутаг дэвсгэр дээр юм уу эсвэл одоо нэгдсэн байдлаар энэ жилийн хувьд бол хан уул дүүрэг дээр одоо ногоон хэрэм хөтөлбөрийн хүрээнд ойжуултын талбай дээр бол одоо 20 гаруй аж ахуйн нэгжийг ойжуулалт хашаажуулах хамгаалах гэдэг яг байгаль орчны хамгааллын ажлуудад оролцуулаад явж байгаа. Тэгэхээр энэ дүүцүүлэн хамгааллын арга хэмжээг үл яг шаардлагатай үед нь авч хэрэгжүүлэхийг нь бас төрийн зүгээс дэмжиж, аж ахуйн нэгжүүд бас тэрэндээ оролцдог тийм хамгаалал байдаг гэдгээс мэдээд ингээд хамтраад ажиллаад бол одоо явж байна л та. Тий. А тэгээд яг нөөцөө аваад дууссан талбай дээр бол яг техникийн болон биологийн нөхөн сэргээлт аж ахуйн нэгжүүд зайлшгүй хийх шаардлагатай. Түгээмэл тахстай ашиглах хөдөлгөөлөлт онцлог. Алт бол жоохон юм инаад их шороо нэг материал үлддэг тийм ээ. Тийм учраас нөгөө юугаар нөхөх юм бол нөхөх болж болдог. Гэтэл энэ хайргыг бол нөгөө бүгд нь ухаад аваад явчихж байгаа юм шин. Тэр бүгд харга байхгүй. Тэгэхээр ийм аргаар нөхөсөйг нэгж угаасаа туссан. Одоо энэ сонсголын мөрөөд хиймэл нуур байгуулсан таа хүн мэдчихэж байгаа бах. Хилэм загас үржүүлж байгаа. Яг ингээд орох нөгөө тэр 78 он батлагдсан тээзүү сайн газрын тогтоолын төвтөр юусо хиймэл нуур болгоно гэсэн тийм залттай. Гишүүн намны ордын хөвд явж байгаа би. Ганцхан ордын хөвд явж байгаа шүү тийм ээ. Эндээ тэгж одоо энэ хиймэл нуур байгуулсан энэ байна. Өдөө аж ахуйн яамтай гэрээ байгуулаад одоо хилэм загас маш ховор загас шүү дээ. Одоо агнуур хэмжээнд хүртэл үржүүлээд ингэж байж байгаа. Гэтэл энийг байгаль орчны нөхөн сэргээлтийн биелүүлээгүй байна гэж туслаа хийж байгаа байхгүй. Энэ төрийн байгууллага ингэж болохгүй шүү дээ. Өдөө аж ахуйн яам энэ аж ахуйн нэгж ингэж гэрээ байгуулаад гурвалсан гэрээ хилэм загас үржүүлээд тэгээ энд нь одоо хүмүүс очиж агнадаг юу хийдэг юм. Тэгээ энэ чинь бүр хуулийн дээр байгаа. Усан сан байгуулсан бол энэ хуулийн залтанд хамаарахгүй. Нөхөн сэргээсэн гэж үзнэ. Тийм ээ нуур. Гэтэл одоо энэ нөхөн сэргээгээгүй туслаа хийсэн байх шиг. Тэгэхээр энэ төрийн байгууллагаас хандах энэ хуулиа хэрэгжүүлэх энэ олон хуулийн заалтыг нэг мөр болгож хэрэглэх энэ юм дээр онцгойхор. Одоо энийг очиж үзсэн байх энд канал зайны тэмцэн явагддаг тийм ээ. Хэлмэлзэр энэ төрөвж хагаарсан энэ хиймэл нуур байгаа. Энийг бол энэ төр нөхөн сэргээхтэй заалтанд хамаарахгүй гэдэг нь урт нэртэй хууль дээр бичсэн байгаа байхгүй юу? Дөрвөн дөрвөн дээр бичсэн.
гэтэл энийг хамруулад байшаа нөхөсөөр гээгүү. Энэ нөхөсөөр гэдэг чинь учиртай. Энэ хайр дарааныхыг бол за хэлбэржүүлэл эсвэл сам усан сам болгодог юм, хиймэлүүр байгуулдаг юм уу? Энэ дэлхийн нийтийн жишг. Түс бүгдийг болж дарах тухай ойлгосон байхгүй. Энэ ордын нөөц чинь 10 м хүртэл бодсон юм. Одоо төрийн байгууллагаас ямар шаардлага тавьж байгааг хэвэл 1 м юм уу 2 м болоод болно гэж одоо байгаль орчны яан газар. Чин нөөцийг иж бүрэн ашигла гэсэн юм хөвөлтэй. Сорчилж болохгүй. Гэтэл одоо энэ хоёр ингээд өрсөлдөж байгаа хэрэг. Одоо ихэнх хайрган хүн 1 м авчвал одоо 8 м-ийн нөөцийг одоо хаях гэж байгаа хэрэг. Тэгээ энэ нэгмэр болох хэрэгтэй. Хэрвээ тэгвэл үнэхээр зөв одоо ингэж 10 м энэ 10 м олборцсон юм. 10 м-ийнх нь нөөцийн бүрэн автсан. Эсвэл одоо энэ олборлоод ингээд нуур байгуулад одоо энэ том нуур очихад дэрч юм биш нэлээд том. Ингэн гэж басаа заацсан байхад заавал буулж тэгээд ер нь юм тарьж тэгээд 10 м ашиглахгүй 2 м ашиглаад болно гэсэн одоо ийм шаардлагууд нь төрийн байгууллага энэ байгаль орчны юу яам гэдэг юм газар эднээс тавиад байгаа. Энэ үг нь энэ хуулиуд ингэж өршөөлж болохгүй л дээ нэг л мөр байх хэрэгтэй. Эрүүл төр нөөц нь тэр 80% нь 8 м байгаа нөөц нь хайх юм уу? Улс хүлээгээд автсан. Бүр сайдны зөвлөлийн нэгдүгээр улсын нөөцийн комисс хүлээж авсан байдгийг гишүүн амын ордын нөөцийг. Тэр энэ ийм юм нэг төрийн байгууллагад уялдаа холбоогүй. Хуулиудыг ингэж оо буруу хэрэгэлдэг гэдэг юм эсвэл одоо аж ахуйн нөхцөлд ингэ янз янзын байдал учруулдаг. Тэгэхээр би түр хэлсэн энэ үнийн нөхөн сэргээлт гэдэг бол болдог нөхөн сэргээлт хийдэг юм аа энд. Одоо яг алт шиг л одоо бол тэгээ нөхөн тэгшээ гэдэг үг гэдэг одоо ийм шаардлага энэ одоо зарим их хурдан гүшүүч ярьж ирсэн явдлыг одоо нөхөө булааг бай. Чи тэг болж сэргээдэг юм энэ биш байхгүй юу? Зүгээр л хэлбэрийн засаал одоо юу гэдэг нь нэмэ тэгшлээд тэгээд усан сам юм өсгөл юу болгоод ингээд зориултаар ашигладаг. Ингээд ийм байдлаар тэр хаанаас тэр хайргын барилга ашигласан юм чи хаанаас тэр материал олж ирж болох юм дэрийг арга байхгүй шүү дээ. Тийм учраас ийм ам байдлуудыг бас аль одоо ойлгож баймаар байгаа юм аа. Тэгэхээр ийм байдлуудаас болоод одоо энэ нэг газраас олгодог байх хэвээр, нэг газраас хяналт тавьдаг байх хэвээр гэдэг түрүүн кадастралын дарга маань хэллээ, алгаа хэллээ, түрүүн одоо энэ сайхан хэлсэн. Чи олон олон газар түрүүн хэтрүүлээд ингээд одоо нэг хуулийг гэж буруу хоёр хэлээд байгаа байхгүй юу? Одоо Улаанбаатар хотод усны сан бүхий газрын энгийн хамгаалалттай бас хоёр байсан. Түрүүн хардлаа таа хүн тийм ээ. Энэ нэгдүгээр хурал нэг тогтоод. Засгийн газар нэг тогтоод. Одоо ингэж болох уу? Монгол улсад хууль нэгмөр хэрэгжих хэвээр байхгүй. Ийм л юм байна. Бид хайрга дайргын салбарлаа гэчээд өөр юм хайгаад олборлоод яваад байна гэж байна. Энэ олон нийтлэг жишээ нь хэр олон байх вэ? Ийм тохиол ямар арга хэмжээ авдаг юм бэ? Одоо төгөөмөл дарахстай ашигт малтмал ашиглах хайх зөвшөөрлөөр өөр одоо эдийн засгийн хувьд ач холбогдолтой ашигт малтмал олборлож байгаа тохиолдол бас Монгол улсын хэмжээнд бол тодорхой аймагуудын нутгийн төвсгэр төр байна. Энэ өөрөө мэдээж одоо ил биш те дандаа далд хэлбрээр явуулж байгаа учраас яг үндсэн чиг үүрэг хэрэгжүүлэх байгууллагууд бол энийг ол тогтоох үүрэгтэй. Үүнийхээ давуу тал явж байгаа. Одоо шинэ алт олборлож гээ, жонш олборлож гээ, тэ? Ийм байдал. Энэ нь өөрөө буцаад энэ яг ашигт малтмал олборлож байгаа аж ахуйн нөхцөд болон тэ? Бусад энэ чиглэлийн үйл ажиллагаа эрхэлдэг бас байгууллагуудын нэр хүндийг унгах ийм хүн нөхцөл байдал яг өнөөгийн төвшөнд байж байгаа. Яг өнөөдөр яг 30 төгөлдөр мөрдөгдөж байгаа хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангах нь бол цагдаагийн байгууллагын үндсэн үүрэг. Төрөвний энэ хүмүүсийн яг ярьж байгаа эдгээр процессууд бол бүгд үнийн хэрэгтэй яг хуулиа барих юм бол зөрчил болчихж байгаа. Хууль зөрчсөн л нэг үйлдэл болчихж байгаа юм л. Тэгэхээр яг цагдаагийн байгууллага, мэрэгжлийн яналтын байгууллага ингээд чиг үүрэг бүхий байгууллагуудаас бол ихэнхдээ одоо шууд хариуцлага яриахаасаа эхлүүтэй нөхцөл боломжийг те засварлах энэ арга замаа шийдвэрлэх ямар боломж нөхцөл байна гэдэг байдлаар бол төрийн байгууллагын төрөөс ч гэсэн бас энийг хүлээсдэ хандах байдлаар те иймэрхүү чиглэл ингээд өгөө ажилдаг. За яг энэ нөхөн сэргээлтийг бол цохих журмын дагуу гэж байгаа шүү. Тэгэхээр зөвхөн бас булаад орхих бишээ. Цохих журам гэдэг чинь өөрөө батлагдсан ингэж хийх ёстой зүйлийг ингэж хийнэ л гэсэн стандарт байж байгаа байхгүй. Энийгээ цохих журмын дагуу хийгээгүй бол энэ өөрөө хууль зөрчсөн үйлдэлт энэ дээр чиг үүрэг бүхий байгууллага одоо хуулийг хэрэгжүүлэхээс өөр бас аргагүй болж байгаа. Ингээд янал шалгалтаар явж байхад бол яг энэ нөгөө усны тухай хууль тогтоомжоо зөрчөөл усны сан бүхий газар зөвшөөрөл олгогдсон байж гэн нөгөө тусгай хэрэгцээний газар ашигт малтмал хайх ашиглахыг хориглосон газар зөвшөөрлөгдсөн байж гэн. За нэг хэсвэл ямар ч ач холбогдолгүй тэр хол одоо сүрэнгийн бүсдээс 300-200 км давчаад төгөөмөл тахсан ашигт малтмал олборлох зөвшөөрөл өгж гэн. Тэр хүнтийн төгөөмөл олборлоод тэр сүрэн бүс рүү аваачихад ямар өөртөө те ашиг байх вэ? За ингээд нөгөө бусад ашигт малтмал олборлох зааг талбай дээр ингээд те зэрэгцүүлээд ингээд өх иймэрхүү бас тохиолдлууд их байдаг юм байна. А цагдаагийн байгууллага бол яг экологийн цагдаагийн албан байгуулагдсан сошиогийн төгөөмөл дарахстай ашигт малтмлын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүдийн
одоо энэ байдалд бол яг ингээ хяналт тавиа те. Энэ бол одоо бас өмнө цагдаагийн байгууллагт бас нэг тийм урт парагтаг бол байгаагүй. Гэхдээ энэ сүүлийн 2 жилийн хугацаанд бол энэ парагтыг бас хэрэгжүүлэх болжгүй л тэр үйл ажиллагаа эрхэлж байгаа талбаатай те хүрээлэн байгаа орчинд хохирлгүй байх талаар те ажиллаач иймэрхүү шаардлагыг бол бас ингээ тавьд явж байгаа. Энэ ч бас үр дүнгөө өгж байгаа гэж бас манай албаны хувьд бас харагдаж байгаа шүү. Хуулиар хориглосон газруудад ингээд өгөөд өгчээд их юм. Тэгээ тэр нь одоо тухайн аж ахуйн нэгжийн буруу биш авчиж байгаа. А тэгсээр надад чи дараад очих удаа энэ хуулиар хориглосон газар ингээд та нар яатсан байна гэж бойлуулдаг гэдэг юм уу. Энэ байдлыг зас харгана яг кадастрын талаас харах юм бол юу байх юм бэ? Тий. Төрөөний миний хэлээд байгаа нөгөө кадастрын бүртгэлийн нэгдсэн нэг системийг зөв хэрэглэх хэрэгтэй. Тэгэхгүйгээр нөгөө орон нутагт маань одоо эрхийн нэг өгчөнгүүд аймаг сумаа зөрүүлээд эсвэл дамнуулаад явуулчих. Тэгэнгүүтээ саяны одоо экологийн цагдаагийн байцагч хэлж байгаа тусгай хэрэгцээний газар тий? А эсвэл одоо хуулиар хориглосон хязгаарсан газар ингээ өргөлийн хүлээг аваа явуулчихдаг. А энэ болохоор онлайн системээр яваад манай байгууллага дээр ирэнгүү төрөн би хэлсэн нөгөө төгөөмлийн хууль заасан чиг үүргийнхаа дагуу дүгнэлт гарах үүрэгтэй. Тэр дүгнэлтээ бид нар зургийнхаа шүүлтэйгээд тэр доор геологийнхаа доор нь юу байгаа гэдэг юм а геологийнхаа шүүлтэй хийгээд тэгээ боломжтой боломжгүй гэдэг дүгнэлтээр нь явуулж байгаа. Тэгэхээр ерөөсөө гол миний давтан хэлэхэд олгоцсон лицензээ цуцалчаад цуцалсан юм аа манад мэддэхгүй эсвэл манай байгууллагад мэддэхгүйгээр өөр газар одоо лиценз гинт олгоцсон байх жишээ нэ. Тэнгүүд лицензээ хугацаа дууссан байхад ашиглалтын өргөдлийн хүлээгээ аваа шийдчихдэг. Эсвэл түгээмэл нэрийн дор өөр ашиг малтмал хайх ирэх ийм одоо янз бүрийн зөрчил дутагдал бол нийтлэг байна аа. Байгаад байна. Тэгэхээр энэ ерөөсөө шийдэл нь юу юм бэ гэхэлэр энэ нэгдсэн нэг бүртгэлийг нэг одоо төрийн захиргааны байгууллагад авч хэрэгжүүлснээрээ энэ одоо бүртгэлийн асуудал зэгцэрнэ. Тэгэхгүйгээр одоо ингээл энэ тэнд олгоцсон юмнууд байж байгаа тийм ээ. А энэ цаашаа давтамжинд үргэлжлээд байвал ингээл яваад тахар байгаа. Их бичлэгээр бацаахаахаа ингээд гейдэж би гондоч бил гэдэг юм яригдах гэтэл байна л та. Таахны зүгээс ч бас ингээд бас анхаарахгүй бол болохгүй асуудлуудыг энэ яг энэ холбоот хатны хүмүүсээс тавиал энэ. Зүгээр төрийн бас байгууллага байгаа юм чи бас их ашиг нь хамгаалах ёстой байх. Гэхдээ бас нөгөө үедээ бас шаардлага тавих асуудлаас энэ дэр хөндөгдөд л байна л та. Тийм ээ. Тэгэхээр бид бол энэ төрийн бас байгууллага маань одоо энэ дүгнэлт хэрэгслэгчний лиценз олгосон компаниудыг эвлэрдэн нэгдүүлээд энэ ягэр төртөө яаж ажиллах уу гэдэг одоо төрийн байгууллагын тошаал шийдвэрүүдийг хэрхэн бийлүүлэх үү энэ үеэр ажиллах ёстой. Тэр хэмжээгээр ч гэсэн өнөөдөр тэр 10.2 км хойтлын нэг зам урд талд бас нэг 8-9 км бас тусаа зам тавьсан. Энэ нь бол тэр хаан улдрын одоо бие шууны компаниудын тэнд байсан хүмүүс чинь тухайн үед маш их хэмжээний дуу шинжтэй, маш их тооцтой хүнд лацсан машин төхөөд битнэ амьдралсан зарим үе тухайн үед бослох хөдөлгөөн хөдөл гарч ирсэн. Тэгээ одоо тэр чинь ингээд улсын комисс хот хүлээж аваад нэгдсэн байдлаар тэднийг дэмжиж явчих юм бол тэр замаараа явхад ард иргэдэд нөлөөлөх юм байхгүй. А бид бол холбоо байгуулснараа нөгөө аж ахуйн нэгжүүд дунд байх хэвээр төрөөс тавьж байгаа шаардлага стандарт мэрэгжлийн хяналтын тавьдаг одоо хяналтын хууц гэж байдгийн чиглэлс. Энэ хууцсан дээр тавьгдсан залтыг бид бүгд нь урчилж бүгдэнд нь тарааж өгдөг. Хоёрдугаар жил болгон хийдэг уулын зөвлөгөө байгаль дэлхийн хамгаалагч инженерийн хөтөлбөрүүдийн нэгдсэн бодлогоор хийдэг болгоод төрөөс ирж шалхад ямар ч одоо тэрэн дээр мафан байхгүй. А хоёрдугаар нэгдсэн байдлаар тэр саяны дүүцүүд нөхцөлд бүгдийг нь хамруулад эдгээр чи өөрсдийнхөө мөнгөөр ийм хийчихэр бид энийг хийдэг, энийг хамгаалсан юм, энэ хашаажуулсан, энийг усалдаг юм. Ийм маягаар оруулаад ингээд ээж бол одоо болно. Тэрийг үл зохиолох ерөөсөө амархан. А нэгдсэн байдалд бол орж болж юм. Гэтэл одоо ерөөсөө бараг 20-20-оос эргэнээс дуртай нь бараг шалах гал одоо ерхий үлдээ би ингэж хохироод байна. Би ингэж та нар дуу чимээт. Ер нь альва үйлдвэрлэл юу? Энд чи үйлдвэрийн бүс байхгүй юу? Үйлдвэр явуулж гэсэн дуу чимээ гарна, тоос гарна. А гэхдээ энийг багсах ёстой. А бид эднээс ямар аргаар багсгадаг юм бэ? Бароожуулах тавих юм уу? Тоосын дарах юм уу? Замаа усалдаг байх уу? А эргээгээд аваад ашиглацсан нөөцөө буцаагаад нөхөн сэргээдэг байх ёстой. Миний төрөний нэг гомц яриад байгаа юм хэрэг нөөц дуусахгүй хад нөхөн сэргээлт хийх шаарддаг юм л айгүй хэцүү байгаа байхгүй. Нэс хийхгүй гэсэн байхгүй. Хийлгэж л хараа. Тэд нар мэдээж Улаанбаатар хот өнөөдөр тэдний хүчээр одоо энэ зам барилга энэ олон барилга хин ч гэсэн энэ замыг холдуулад өшөө бүр одоо энэ ишүүн амны бүснээс гаргаад өшөө цаашаа 20 км-т аваачих юм бол Улаанбаатарт үрж байгаа нэг барилга 1 км барилгын 1 м квадратын талбай дахиад тэр хэмжээгээр өснө. Материал нь өсөл өснө. А гэхдээ материалын үнийг өсөхгүй байхын тулд тэр төрөөс одоо энэ олон нийтийн байгууллагаас ардэс хийж байгаа энэ сум ойрог дороонтгээс хийж байгаа энэ янз бүрийн татвар зарантыг багсах хэрэгтэй. Хэрвээ энэ багсчвал эднэр зох хэмжээний ажил нь итгэл үлээлгээд ажиллах. Гэхдээ одоо тэр олон хүмүүсийг ажиллах болгож байгаа.
Тэгвэл чинь тэр хүмүүсийг өвдлийн сул загсны салиу өгнө. Нөгөө аж ахуй нэгч. Халиу өгөөд барьж явах хэрэгтэй байхгүй. Гэтэл хэрвээ бид нар чинь ингээд шахалтай байгаа салин байгаад бага салинтай болгоод ингээд байлгаа нөгөөдөө чинь хойдны хор байхгүй болчихно шүү дээ. Дахиад мэрэгжлийн хүн хэрэгтэй. Тэгвэл тэр ялангуяа хүн техникүүд ажилладаг оператор бульдозер, инженер, бутлан гэх хөдөр ажилладаг компьютерийнхэн, за экскаваторын. Эднэр чинь бол ховор мэрэгжлийн хүнс байхгүй. Гэтэл эднэр чинь өнөөдөр бүгд тэр том том уурхад очиж ажиллахыг хүсээд тийш явж. Өнөөдөр Улаанбаатар барилга хэрэгтэй, хэрэгтэй шүү. Хүн бодгон сайхан баримт байхыг боддог. Манай энэ үеч гэсэн ялгаагүй ажилхан байшингаар тэр үний хийсэн 5.05 гэсэн хайргын хүчээр боссон объект шүү. Тэгэхээр энийг бас төр маань харж үзээд ер нь төрөний хилдэг нэгдсэн бодлого дөрвөлөө нэг хөлтэй байх нь зөв. Тэгэхэд манад аюулгүй болон хөд давцдаг юм байна. Тэгэл эн чинь нөгөө яг буухараад бууж алдуу шаардсан хамгийн сүлд ажихын нэгдэр очил боодаг. Гих бичлэгээр юм бол проблем үүд байна л гэхээ. Таны хувьд одоо төгсгөлт нь гарах гарцыг юу гэж харж байна? Яг төрөнд бүгд одоо санал нэгдлээ. Нэгж хүн одоо эсэргүүцэхгүй байна. Яг тэгвэл кадастрын бүртгэл нэгдсэн байх ёстой. Нэгдсэн зохицуултаа байх ёстой. Нэгдсэн дүрм, журам, эсн шаардлагыг биелүүлэх ёстой. Салгаад явуулчаар нөгөө хуучин мэрэгжлийн байсан юмыг ингээд олон аймагуд салгаад явуулчаар дээр нэр давхцдаг асуудал чинь кадастрын бүртгэлтэй шүүлтэй хийж чадахгүй. Тэгэл одоо тусгай хамгаалалтаа хэрэгцээтэй газар нь олгоод өөрөөр зүгээр замбрагүй байдал бий болчих жоог байхгүй. Тэгэхээр энэ бол одоо яг эцсийн дүндээ энэ ашигт малтмын тухай одоо хууль шинчлэн найруулгах гэж байна. Энд буцаагаад хуучин байсан шиг тэнд оруулаад тэгэд мэдээж одоо өлүө төвлөрсөн байдал дээр одоо ялангуяа наривчилсан үнэлгээ уул ажлын төлөвлөгөөг нь бол яг ингээд нийслэл амгаар нь том үйлдвэр шиг биш арай хөнгөвчлсөн нөхцлөөр а тэгтээ бүртгэл каналт нь бол нэгцэн байх хэрэгтэй. Яг тэрлүүл оруулахгүй бол одоо ингээд болохгүй байна гэдэг нь. Одоо энэ бүгдээр энийг одоо маш олон талаас нь ярьлаа. Тэгэхээр одоо тэм нэс өөр гарч одоо алга. Хуучин ашигт малтуула тухай хуулинд л оруулна. Цаг дуусчихлаа. За баярлалаа үзэжтэй ингээд түгээмэл тархац ташт малтуулыг олборлох тухай хууль хэрэгжээ 7 жилийн хугацаа өнгөрсөн. 2014 оны 1-р сарын 9-ний өдрөөс хэрэгжиж эхэлсэн. 7 жилийн хугацаа өнгөрсөн. Энийн хугацаанд бас яг нь хуультай холбоотойгоор гарч байгаа хуулийн хэрэгжил за бас цаашид анхаарах ёстой зүйлүүд юу байгаа вэ гэдэгт би тавханд яг салбарын хүмүүсийнх нь байр суурийг хүргэлээ анхаарал хандуулж үзэж тавханд баярлалаа. Өдөрлөн хас тавханд баярлалаа. Үзэгчтэй өдрийн мэнд төргий та бүхэнд 29-ний өдрийн цагаараа мэдээлэл танилцуулъя. За 29-ний өдөр гэлтгүү ойрын хоногуудад нутгийн хойд хэсгээрээ хурд тунц орно. За мөн ихэг нутгаараа салхи шуурхтай байна. За мөн температурын хувьд сэрүүхэн байна гэсэн. За ерөнхийдөө тааламж муутай мэдээ гарсан гэж ойлгож болохоор байгаа. Үзэгдлийн хувьд төв болон зүүн аймагуудынхаа нутгийн хойд хэсгээрээ хурд тунц орно. За салхины хувьд ихэнх нутгаараа ихэнх хугацаанд баруун хоносоо чиглэлтэй байна. 7-12 мтсек байх нь нийт нутгаараа салхины хурд. За энэ бол салхи шуурхтай байна гэж ойлгож болохоор салхины хурд. За зарим үедээ говийн аймагуудын нутгаараа боيو нутгийн өмнөд хэсгээрээ гэж хэлж болно. 14-16 мтр хүртэл салхины хурд ихсэн шуурна гэсэн урдсан мэдээ гарсан. За температурын хувьд баруун аймагуд Увсан аймаг Улаангом 9, Баялаг аймаг Өлгий 12, Ховд 12, Голдан аймаг Алтай хот 12, Завхны тосон зөнгөл 7, Улаастай 10 градус дулаан байна. Баялаг аймгийн өлгий 10 м/с, Говлтай аймгийн Алтай 12 м/с салхитай байна гэсэн өөрчлөлтсөн мэдээ гарсан. Баянгор 12, Арангаан цэцэрлэг 9, Өрөнгөн аймаг 10 гэхээр 10, Хөвсгөлийн Мөрөн 8, Хатгал 4 градус дулаан, Баянгор 9 м/с, 10 гэхээр 8 м/с салхитай байна гэсэн салхины мэдээ гарсан байна. За Төвийн бүсийн Дарханхот 9, Цэлэн аймаг Скватар 8, Говьсүмбэр аймгийн Төвчөөр 10, Эрдэнэт 7, Булган 8 градус дулаан 8 м/с салхитай байна. За нутгийн зүүн хэсгийн хувьд 29-ний өдөр өглөө 8-аас орой 20 цагийн хооронд
Чингис орчмоор 9, Скватер аймаг баруун урт 10, Дорнод аймаг чав болсон 10, Чингис 9 метр секунд залхтай байна. За Говийн аймагт хувьд Дүмгүй аймагын 70 залхад 16, Хамбог 19, Дорногов аймаг Сайншан 15, Замын Уд 16, Дундгов аймаг Томдлогов 12 градус дулаан 10 метр секунд залхтай. 70 залхад Сайншан Замын Уд салхины урд 8 метр секунд залхтай байна гэсэн өөрчлөлтөөр мэдээ гарсан. Улаанбаатар хотын хувьд ойрын 3 өнөختө үйл эрхэг байна. 5 гараг өглөө 8-20 цагийн хооронд 6 градус дулаан 8 метр секунд залхит. Пүр гарагт 8 градус дулаан, Баасан гарагт 10 градус дулаан, Бэм гарагт Баг зэргийн бороо орж 9 метр секунд залхитай 12 градус дулаан, Ням гарагт үйл эрхэг 7 градус дулаан байна гэсэн ойрын өдрүүдийн мэдээ гарсан. За ерөнхийдөө сэрүүн хүн температур зөнхөлж байна гэж хэлж болохоор байгаа. За салхины хувьд ойрын